Та өөрийнхөө хүссэн амьдралаар яг одоо амьдарч чадаж байгаа юу? Намайг Энэхүү оختтой чинь зэрэг гэдэг. Coach Lab сурвалтын байгууллагын үүсгэн байгуулагч, дэлхийн 12 оронд өргөдөн заасан өөрийн туршлага болон мэдлэг, Монголын топ байгууллагууд, бизнесийн томоохон групп компаниудад заасан туршлага, за ингээд 120 мянган хувь хүнд заасан танхимын болон ганцаарчлал заасан туршлага дээр үндэслэн өнөөдөр та бүхэндээ би энэ өөрийнхөө хамгийн сайн чаддаг хичээлийг хүргэхэд бэлэн болоод байна. Та бүхэндээ би өөрийнхөө дэлхийн 12 оронд өргөдөн зааж исэн туршлага, соёлын ялгаатай хүмүүсийн онцлог, амжилтанд хүрэх суурь, ур чадварын софт скиллийн суралц хичээлийг хүргэхэд бэлэн болоод байна. Миний хичээлийг сонирхон авч үзээрэй.